За. За Нямбатар гишүүн ээ энэ таны энэ хуульд гараад үрдэг явдал чи хэрэг сэтэрч baina. Өөрөөр та 2017 онд хөөнгө хэлцэх хугацааг 5 жил болгож бууруулсан. Үүнээс чинь болоод нийтээ 800 гаруй гемт хэрэг хэрэгсэхгүй болсон. Үүнээс чинь шалтгаалж 1500 гемт хэрэгтэн бидний дунд ял завшааж явж байгаа. Тэрнийгээ та засна гэсэн, зассан. Хөөнгө хэлцэх хугацааг засчлаа гэж баахан шоу утсан. Гэтэл өнөөдөр хөөнгө хэлцэх хугацаагаар чинь ял одоо сэргээсэн хэрэгс ял авсан хүн ганц ч байхгүй байгаа шүү дээ. Та зөрчлийн хуулийг бас 2017 онд өөрчилсөн. Энгээр чинь яг Монголын тал иргэн, сая 600 мянган иргэн 550 орчим тэрбум төгрөгөөр торгуулчихад байгаа шүү дээ. Тэгээ өнөөдөр та болохоор буцаага засна гэд шоудод явж байгаа. Хууль өөрчлөд өөрөө тэрнийгээ засна гэж улс төрийн оноо авдаг юм зүйлээ болох хэрэгтэй шүү дээ. Та үндэсний аюулгүй байдлын зөвлөмжөөр шүүгч нарыг солих тийм солих хуулийн төсөл оруулж ирсэн. Одоо үнийгээ болий. Энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөмжөөр солих нь буруу юм байна гэдээ яриалцлагагүй явж байна. Тэгэхээр би таныг бол энэ хууль өөрчлөх явцад бол хуульчийн нүдээр биш цэвэр улс төрийн нүдээр хардсан юм байна гэж би хараад байна. Энэ хуульч нар чинь ер нь бол шүүгч нар ялангуяа эрүү иргэний захиргааны гээд төрөл төрлөөр яг энэ анх их сургууль сурхаасаа эхсүүлээд мэрэгчдэг ийм л одоо чухал нарийн мэрэгч шттэ. Эмч нар чинь мэдрэлийн эмч, зүрхний эмч, дотрын эмч одоо ингээд хуваагддаг. Өөрөөр хэлбэл зүрхний эмч мэдрэлийн эмч хийгээд нэх явахгүй шүү дээ. Тэрнтэй адилхан наадчин уулаасаа хууч нар өнгөлөгч нар очиод асуухад заа заа би ч ёстой эрүүгийн хэрэгэр ёстой шонгүүдээ гээд тэрэн дээр очироо гэж хэлдэг үстэй. Тэгтэр та энэ эрүүгийн хэргийн шүүгчийг иргэний хэргийн ч юм уу альс захааны хэргийн шүүгчтэр аваачаад альс захааны шүүгчийг иргэний хэргийн шүүгчтэр аваачаад солиод явах юм бол нөгөө нэг таны энэ гацаад байгаа хэрэг чинь бүр их бүр тоомгүй гацсан шүү дээ. Ягагтвэл яг энэ нөө нарийн мэрэгсэн биш учраас тэгээ тун удахгүй бүр дахиад хэдэн мянгаараа дахиад оороод иклэхтэр энэ буруу болсон юм байна. Энгээ засна гэдээ дахиад оноо авах юм байна л да. Ийм учраас энэ ийм одоо байдлаар битээ одоо энэ шүүх хуулийн байгуулгын тогтсон тогтолцоог битээ эвдээд тэгээ тэрнийгээ буцааж нэг хэд